Hey guys, юу яцхан. За, өнөөдрийн tips and tricks-аар болвол бүгдээр remix-ийн шинэ version дээр одоо tick point 25 point tick дээр гарсан нэг feature-ийн талаар ярилцсанаа. Тэр feature нь юу вэ гэх юм бол remix chainlist 2 хамтарсан байлээ. Ер нь бол remix дээр chainlist integration орсон байлээ. За, хэрвээ та chainlist гэж юу вэ гэдгийг мэдэхгүй байх юм бол ер нь миний blockchain tool review 2-ыг үзээрэй. Тэгээд ер нь яг товчхон ярахад бол Chainlist гэдэг вебсайт нь яадаг вэ гэх юм бол EVM combo бүх chain-уудын лист байдаг. Тэгээд энэ вебсайтаар орсноор бид нар яах боломжтой вэ гэх юм бол хүссэн EVM-аа олоод листлэгдсэн байх юм бол олоод тэгээд тэр chain-ийнхаа information-ыг бид нар одоо шууд MetaMask-аар нэмэх боломжтой. Тэгэхээр chain тэр олсон chain-ийг шууд MetaMask-аар нэмэх боломжтой. Тэгээд remix бол өөртөө гэсэн юу аяха deploy run transactions гэдэг адmin panel дээр нь бол environment хажууд яг тэр integration-ыг оруулсан билээ. Одоо энэ icon-ыг дарах юм бол шууд chainlist руу орж илээ. Энэ яг яаж вэ гэх юм бол remix code editor нь ер нь бол илүү UX-д илүү friendly болж илээ. Хэрвээ бид нар одоо ингээд нэг chain дээр контракт гаргах гэдэг тэр chain-ийн information манай MetaMask-ийн network дээр байхгүй байх юм бол одоо жишээлбэл надаа энэ дээр бол юу ахгүй. За жишээлбэл Aurora байхгүй. Aurora байхгүй бол би бол шууд remix дотроос chainlist руу ороод chainlist-ээс эндээсээ би Aurora гээ хайгаад тэгээд энэ одоо Aurora minute-г олчлоо тий. Энийгээ би connect-д дараад add to MetaMask-д дараад тэгээд би шууд Aurora chain-ыг юун дээр тавих боломжтой болчихж байгаа байхгүй. MetaMask дээр. Тэгэхээр энэ яаж вэ гэх юм бол энэ хоёр tool нь бол илүү их UX-ийг developer бидэнд авчиж чадчихна гэж ойлгож байгаа. Тэгэхээр надад бол энэ feature амар их таалагдчихж байгаа. Та мэдээг бол одоо мэдээд авлаа. Тэгээд бас ер нь chainlist талаар илүү их мэдмээр байх юм бол doc-ийг уншаарай. Ялангуяа GitHub-ийн readme дээр бол илүү ингээд тодорхойлсон байлээ өөрсдийнхөө юу бол. Okay guys. За, өнөөдрийн tips and tricks series-ээр бол энэ feature байлаа. Тэгээд дараагийн дугаар хүртэл түр бай.